Заасан байцгаана уу? eSports сонирхогч хүүхэд залуус, охид бүсгүйчүүд та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгам мэдчилж байна. Топ дугаар маань цацагдаад хэдийнэ нэг сарыг ардаа хэлсэн байна. Та бүхний мэдэж байгаачлан бид e-sport-ийн салбарт сайн муу ямар нэг байдлаараа дуулан дэгдсэн бүхнийг бэлтгэн хүргэж байгаа. Харин энэ удаагийн дугаарт арай өөр мэдээлэл хүргэхээр бэлтгэлээ. Энэ юу вэ гэх юм бол тэртээ 1987 онд анхны хувилбараа цацаж байсан өдгөө 35 жилийн түүхтэй Street Fighter тоглоомын талаар сүүлийн үеийн сонирхолтой баримтууд юм а. Удамчны тулаанч тоглоомын 5 дугаар хувилбар нь 2016 онд цацагдсан даруйдаа олон талын тутагдалтай асуудлаас болоод хэрэглэгчдийн урмыг хуулгын сацуу нэлээд шүүмжлэлд агуулж исэн. Ерөнхийдөө олон нийтийн урмыг маш ихээр хуулсан ийм тоглоом болж таарсан. Тэгвэл өнгөрсөн 6 дугаар сарын 2-нд цацагдсан дараагийн цуврал нь эсэргээрээ бай болтойд шүү. Хэрвээ та бүхэн Street Fighter 6 дугаар хувилбарыг авахар зэхэж байгаа бол бидний бэлтгэсэн мэдээлэл тань таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Илүү төвлөрчин гарсан drive system. Гудамжны зодончийн цоврал бүрийг нь онцлогийн дурд гэх юм бол хоёроос нь өвөрмөц механик. Гурван давталгааны техник дээрээ илүү фокус өгч төвлөрсөн байдал. Тав нь V skill, reversals, shift болон triggers буюу VV гэдгээр нь тодорхойлж байна. Тэгвэл гудамжны зодонч 6 маань илүү төгөлдөрсөн drive системтэй гэдгээрээ онцгорч гарч иржээ. Тулаанч бүр нь drive gauge-ээрээ дамжуулан өөрийн гэсэн хүчрэхэг уур чадварыг авах боломжтой. Drive system дотор 5 төрөл байна. За яг одоо тус бүрд нь тайлбарлаад өгье. Раш буюу дайсан руугаа маш хурдан хугацаанд ойртох боломжтой үйлдэл. Үүний нэг давуу тал нь punish counter гих мэт бусад сайжруулсан хөдөлгөөнтэйгээ хамт нэмэгдэж ирдэг байх нэ. Parry. За нэрнээс нь л харахад энэ бол бултах, зүгтах үйлдэл юмсанжээ. Зөв үедээ энэ үйлдэлийг хийх юм бол өрсөлдөгчөө хөдөлгөөнгөө зогсоогоод дараагийн давталгааг хийх боломжтой. Reversals буюу сөрөг тоглоом. Өрсөлдөгчийн комбинацаас салаад бултах явцад шавхагдаж байсан drive gauge-ийг сэргээх үр дүнтэй үйлдэл юм байна. За мөн багсаг хэмтэлд шархаа арилгахчдаг гэж байгаа шүү. Yeah,
Импакт буюу өөр дээрээ хүчээ шингээж байгаад чөлөөд комбо хийх. Илүү хүчтэйгээр бот нэргэх. Мөн импакт ашиглаад өрсөлдөгч рүүгээ дайрснаар хэдэн секундын хугацаанд шок цочирдсан байдалд оруулах боломжтой юм гинш үү? А харин цочролд орсон тоглогч try system нь ахин ачаалахаас нааш шокийн байдлаас гарахгүй юм байна. Overdrive буюу өмнөх годамжны зодоончийн хувилбаруудын EX Special хөдөлгөөнийг орлуулан гаргасан тусгай хөдөлгөөнүүдийн хослол. За, энэ нь ижил төрлийн тусгай цохилт бүрийг Overdrive Art хэмээх үхлийн цохилт болгон хувиргах боломжтой. Ийм төрлүүдээс бүрдж байгаа юм байна. Street Fighter 6-гийн шинэ ертөнцийн шинхэн тулаанчдтай танилццгаая. За, Street Fighter 6 нь нийтдээ 18 тулаанчтай байх бөгөөд үүнээс 12 нь өмнө нь байсан баатрууд болол, за, тулаанчид болол үлдсэн 6 нь цоо шинээр орж ирж байгаа тулаанчид юм байна. За, гэлээч өмнө нь байсан 12-ыг олол тэр чигтээ өмнө нь байсан хувилбараараа ямар нэгэн шинжилгээгүй орхигдсан байна гэж хүлээж авч болохгүй. Энэ 12 маань яг л ахин цэнгэлэгдсэн юм шиг фрэш. За, тэгээд стайл дизайн зэрэг нь бол үнэхээр гоё болсон байлээ. Гэхдээ хит хитэн онцгой хөдөлгөөнтэй кеми одоо өөрийнхөө онцгой хөдөлгөөнийг чарж буюу цэнгэлэх боломжтой болжээ. За, тэгвэл одоо та бүхэндээ шинээр орж ирсэн 6 шинэ цустай шинхэн тулаанчдыг танилцуулъя. Хюк. Энэ дүрийг эхлээд бонус олгоод оруулчихъя. Яагаад гэх юм бол Street Fighter 5-ын төгсгөл дебютийг хийчихсэн баг юм чи явж байгаа юм. А гэхдээ Capcom-ийн ах эгч нар маань бол Люкийг яг л Marvel-ийн киноны credit scene-тэй дүйцгэж гинтийн бэлэг болгон оруулсан нь энэ юм байна. Jamie. Кунг фу болон брейк бүжийн ур чадвараа хослуулан гайхалтай тулаан хийх боломжтой залуу. За, Street Fighter 6-адаа болол хамгийн анхны согтуу кунг фугийн тамирчин. Бөгөөд эрч хүч сэлбэх эрүүл мэндийн ундаа. За, шууд хэлэх юм бол энэ бол арх сархадаа уугаад хүчээ сэлбдэг юм боломжтой баатар юм байна. Тийх их сонирхолтой байгаа. Яг ууж байгаа эрүүл мэндийн ундааг нь шууд сархад арих гээд хэлэх нь зарим нэг стандартыг зөрчин гэж үзсэн юм шиг байгаа юм аа, Capcom-ийн анх эгч нар. Дараагийн дүр. Хайтаны буюу Kimberly. Чунлитэй дүүцгэц хамгийн том гуталтай гудамжны нинджа байж магадгүй юм шиг харагдж байгаа. Эмхтэй тулаанчдынхаа игнэнд шинээр илсэн тэрээр өвөрмөц дизайнтай, сонирхолтой хөдөлгөөнтэй зэргээс нь шалтгаалаад бүр шүтэн бишрэгчтэй болоод амжилтчсан дүр юм байна. Түүний түүхийг товч дурдах юм бол коллежоо алирт төгссөн ч гайгийн нинжзүүгийн ур чадварыг хараад шууд л карьераа өөрчлөх шийдвэр гаргасан гайхалтай хүүхэд юм байна. Тэгээ гудамжны урлаг 1980-ад оны pop соёлыг сонирхдаг нэг юм байшаа. Дараагийн дүр бол Мариса. Том биетэй булчинлаг булиа эмэгтэй тулаанчдын нэг байгаа. Тэгээ эмэгтэй тулаанч дундаа хамгийн том биедээ тооцогддог тэрээр талаас гаралтай. Тэгээ илүү хүчтэй хитгэн цохилтыг өрсөлдөгчдөө өгөөд нокаут болгоё гэх юм бол түүнийг сонгоход болно. А гэхдээ том биетэй ухраас удаан хөдөлгөөнтэй байх нь сул тал байж болзошгүй юм байна. Гаднаасаа л том биетэй харагддаг болохоос иш манай Мариса ч эртний Спарта Грекийн гоо зүйд дуртай үнэт идэлийн дизайнер хүн юм байна шүү. За, дараагийн дүр бол Manon. Canon ч биш, Manon ч биш, Manon. За, Марисатай яг адилхан гоо зүйн талдаа сонирхолтой бас булиа том биетэй нэг юм байна. Ур чадварын хувьд гэх юм бол тэрээр галт бөмбөг шийддэг дрифт ч юм бөгөөд
жуудо бүхий, тэгээ балетийн хосолсон техник хөдөлгөөн гаргаж чаддаг юм байна. Сонирхолтой байна. За тэрээр супер модель мөн жуудогийн авраг их сонирхолтой дүр. Нэг бол ингээд айгүй гоё имлэлэг юм шиг харагдчихсныга гинэж жуудогийн авраг гэдэг. Ер нь бол энэ баатарыг аваад үтцсэн байхад нэг жуудод ахаргүй юм шиг санагцсан. За хөдөлгөөнийг нь ажих юм бол яг л хосороо балет бүжиглэж байгаа юм шиг байснаа. Тэр чигт нь тонгороод унахчих байгаа юм да нөгөө өрсөлдөгчөө. Дараагийн дүр бол Дели. Бяцхан өхөөрдөм Мексик гаралтай тэрээр агаарт эргэлдэх үсрэх товтолгоог гарамгай сайн хийнэ. Энэ үйлдэлийг хийхээсээ өмнө өрсөлдөгчөө агаарт эргүүлэх хөдөлгөөнийг сурамгай гихчин хийдэг гэн шүү. Хамгийн сүүлд Street Fight 6 дээр нэмэгдсэн баатрын за тоглогчийн за тулаанчийн нэр гэх юм бол Йохан Джей Павлович. Тэрээр өрсөлдөгч рүүгээ товтлохын тулд портал үзэгдэл бүтээх гэж хүчээ ашигладаг байх нэ. За Capcom нь энэ хүү алдарт цуурлынхаа дараагийн хувилбарыг яг энэ цаг мөчид хийсэн нь маш зөв шийдвэр болж таарсан. Учир нь юу гэх юм бол сүүлийн үед Capcom-ын хөгжүүлэн гаргаж байгаа тоглоомнууд бүгдээрээ их чанарын өндөр түвшинд хийгдэж байна. Өмнө нь байснаасаа илүү гарах үйс өнгөтэй, дүрслэлтэй, агуулга цохиолын хувьд ч гэсэн ярих юмгүй байгаа гэдэг нэг их л сайн комментиг болоод хэрэглэгчдийн зүгээс өгч байгаа. За маш ухаалаг хийгээд аюултай нэмэлт шийдлүүдийг сайн талаараа Street Fighter 6 дээр оруулж өгч чадсан байгаа юм. За гудамжны зодоончийн 6 дугаар хувилбар нь стайл, харагдах байдал зэргээрээ шууд л сэтгэл булаахаар байгаа. За тулаанчдыг нь ажиглах юм бол Street Punk болон Hip Hop мэдрэмжийг бол өгч байгаа. Тулаанчийн сонголт, дуу шуум, за интро бол алхаа гişгээгээд бүгдээрээ 91-д 60 доллар төлөөд авсан байхад бол нэг харамсаад байхаар юмгүй юм шиг харагдаж ийлээ. За ингээд Street Fighter 6-аас онцлох шинжилтүүдийг нь багтлаад үргэлж гэдэг юм байна. Тахи тоглож үзсэн бол яг ямар санагдсан сэтгэлээ бидэнтэй хуваалцаарай. Энэ үрээд манай топ нэвтрүүлэг маань өнөөдрийн дугаараа дуусгаж байна. За тэгээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. ESN ÖӨРӨӨР.